За 5-7 төслийг эзэмших ашиглах консорциум шалгарсантай холбоотой хилэлцээр тун удахгүй болох гэж байгаа. За энэ хилэлцээр хийхдгийн өмнө маш олон толгой ирүүлсэн асуултууд байгаа юм а. Энэ талаар бид ярилцахаар студидээ за аюулгүй байдал судлаач докторант Чулуун Батхаг үрсэн байгаа. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр хэдхэн өдрийн өмнө улсын хурлд ажлын эсхийн ахлагч Инх Сайхны танилцуулсан схемийг одоо хоёулаа харах гэж байна л да. Тэгэхээр энэхүү схем дээр Инх Сайхны танилцуулснаар бол Монголын үндэсний хөрөнгө оруулагч компани 51% эзэмшнэ гэж бодвол танилцуулсан байгаа. Гэтэл өнөөдөр үндэсний компани нөрөө үндэсний компани биш болчиход байна гэсэн ийм мэдээлэл байна. Энэ талаар тайлбарлая. Энэ ямар учиртай компани юм бэ? За, юуны өмнө энэ консорциумд орсон Монгол улсын үндэсний компани гэдэг байгаа MC компани талаар энэ одоо өөрөө ойлголт тайлбарлах нь зүйтэй болох гэж бодож байна. За, MC компани бол өөрөө Гонконг бүртгэлтэй, аль болох бүртгэлтэй. За, энэ компани бол өөрөө МСС, Худалдаа Өгдөг банк, Шунхлаа Групп, Петроус, за тэгээд бусад гадаад аж ахуйн нэгжүүд болон иргэдэд энэ компани хувьцааг эзэмшиж байгаа. Өөрөөр хэлбэл МСС бол Монголын 100% үндэсний хөрөнгө оруулалттай компани биш ээ. Гад 51% нь бол Гонконг дээр байгаа. За бусад хувь нь бол гадны хөрөнгө оруулагчид эзэмшдэг гэсэн үг үү? Уггүй, энэ компани бол өөрөө 100% Гонконгийн компани гэж ойлгож байна. Гонконгийн компани. Ягаад гэвэл Монгол улсад хүчин төгөлдөр үйлчлж байгаа хөрөнгө оруулалтын тухай хуулинд бол дотоодын хөрөнгө оруулагч гэдэг нь тодорхой зааж өгсөн байгаа. Энэ нь зөвхөн Монгол улсад бүртгэлтэй аж ахуй нэгж хувь хүн за гадаад ирээд байгааг хэлж байгаа. Тийм болохоор одоо энэ дээр үндсэндээ бол MMC компани чинь Монгол бүртгэл байхгүй болохоор Гонконгийн бүртгэлтэй учраас энэ бол гадаадын хөрөнгө оруулалттай гэж хэлж болно. За, дээрээс нэг сайхан сайд ярьж байгаа юм дээр бас нэг төрөлд оруулж байгаа зүйл бий. Энэ нь юу гэхээр үндэсний компани гэж яриад байгаа. Үндэсний компани гэж үзэх юм бол эн чинь өөрөө тодорхой хэмжээгээр Монгол улсын аж ахуй нэгжүүд эсвэл одоо хувь хүмүүс оролцсон 100% байх ёстой. Хэмжээж эн чинь үндэсний компани хэмжээнд авч үздэг. Гэтэл одоо түрүүн хэлснээр энэ MMC компани тодорхой хэмжээний хувьцааг одоо 42 гаруй хувьцааг бол гадаадын хууль этгээд болон хувь хүмүүс эзэмшиж байгаа. Инхлээр энэ компаниг бас үндэсний хөрөнгө оруулагч гэж үзэж болохгүй. Үндэсний компани гэж үзэхэд бол очиж тогтталтай байгаа. Үндэсний компани биш болоод явчихлаа шүү дээ. Тэгвэл одоо нөгөө 5 толгой хилцээрд орж байгаа шинхэ бүх эрх мэдлийг авна гэж ойлгож болох уу? Энэ тал дээр та ярих уу? Энэ дээр бас тэгж ойлгож болохгүй. Шинхэ бол 49% эзэмшлээр эзэмшиж явах байх. А гол нь анх нөгөө тендер зарлахтаа бол дотоодын хөрөнгө оруулагч 51% Монголын талбар хэлбэл эзэмших ёстой гэдэг заасан байдаг. Гэтэл шалгасан компани маань өөрийнхөө бүтц одоо бүртгэлтэй байдлаас харгалзаад энэ маань өөрөө нөгөө нэг тендерийн шаардлагыг үзүүлэлтээ зөрчсөн гэж үзэж болохоор байна. Ингээд тооцоод үзвэл Монголд ноодох 51% энэ маань өөрөө эхний эйжент бол одоо энэ 42% дээр хаваад үзвэл энэ 51% маань одоо 30% буураа явчихна. За, MCS, Худалдаа Өгдөг банк, Петроус, Шунхлаа Групп эдгээр үзэх юм бол энэ гадаадхны оролцоо, гадаадх эзэмшиг хувийг дагаад нөгөө 30% руу буутсан байгаа хувь маань чинь ахаад багсна. Өөрөөр хэлэх юм бол Монголын тал та бид бүгд 51% зэвш чадахгүй байдлаар хүрч ийн гэсэн үг. Энд бас танаас нэг тодруулж асуух зүйл байна л да. Энэ MMC компани өөрөө үндэсний хөрөнгө оруулагч компани биш болчлоо гэдэг нь одоо өөрөө үндэсний аюулгүй байдалд ямар одоо сүрэг үр дагаврыг бий болгох бол энэ тал дээр та судлаач хүмүүс өөрт тайлбарлахгүй юу? За, энэ дээр бол нэлийн бас их том эс дагуулах аюул байгаа. За, юуны юм нь бол энэ компаниуд маань бүгдээрээ Монголын компани гэж үзье. Тэгэхээр бид нар Монголын компани Монголд өргөлттэй учраас. За, энэ 42% эзэмшиж байгаа хүмүүс бол гадаад байх нь. Энийг дагаад ирэхлээр энэ эзэмшиж байгаа хүмүүсийн бүгдээрээ энэ MMC компани ч өөрөө нээлттэй хувьцаатай компани. Тэгэхээр энэ субъектуудад бүгдээрээ өөрийнхөө хувьцааг дуртай үедээ дуртай хүндээ зарах эрх нь нээлттэй байгаа. Хэн ч зарж болно. Энийг бол одоо Монголын төр засгаас болон хууль эрх зүйн бичгээр одоо зохицуулт хийгээд тэрийг хориглох ямар ч боломж байхгүй. Их сайхан сайд ярихтаа бол одоо энэ тал дээр бол болгоомжтой одоо хандж байгаа болгоомжтой байгаа гэж байгаа. Энэ тал дээр бол анхаардаасаа хандж байгаа гэдэг боловч энэ зохицуулт хийхэд айгүй их мэрх. Тийм болохоор энэ асуудыг ахиж эргэж харахаас өөр арга байхгүй гэж үзэж байна. MMC компани одоо Гонконг дээр байгаа 51%-ийн хувьцаа хэрвээ зарчих бол монголчуудад ямар эрсдэл бий болох вэ? Өөрөөр хэлэх юм бол ерөөсөө 5 толгойд Монголын мэдлээс гарна гэсэн үг. Монгол улс бол энэ 5 толгойгоо мэдхэ болно. Энэ зах зээлийн одоо хөрөнгө биежээр арилжаад хувьцааны үн цаасны хувьцааны арилж байгаагаар ерөөсөө Монголын 51% эзэмшлэл маань гадныхан болон бусад хүмүүсийн мэдлэг очно гэсэн үг.
ийм л том эрсдэл агуулах юм байна. Энэ скем дээр одоо ярилцмаар байна л да. Жишээлбэл энд байна л да. Консорциум нь хөрөнгө оруулалт төслийн удирдлага дид үзэц олборлолт үйлдвэрлэлд борлуулалтыг бүрэн хариуцна гэдэг хэлж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ үндэсний компани нөөрэ тэгвэл хувийн хэмжээнд буураад явчихж байгаа юм бол шинхэ энэ бүх бол энэ бүх үйл ажиллагааг явуулахад ямар нэгэн байдлаар дараа нь боломж нь гарчж байгаа. Боломж нь нэгд яагаад гэхээр одоо энэ компаниудын эзэмшиг хувьас шинхэ хятадын шинхэ компани хувьсын хөлдөд авчих юм бол автоматрын 51% шинж асуудал явагдаад энэ шинхагийн эзэмшиг 49% дээр чинь нэмэгдээ явчихна гэсэн үг. Ингээд 51-49 гэсэн харьцаач өөр алдагдаа явчих юм байна. Энэ л хамгийн гол одоо эрсдэл агуулах аюул байгаад байгаа. Тэгэхээр одоо монголчууд бид юу яах ёстой вэ? Одоо энэ ерөөсөө сонголт шалралтын асуудлыг бол гаргасан журам байгаа. Тэрийг эргэж хараад үнэхээр энэ сонголт шалралтад нийцэж нөгөө юу гэдэг харах ёстой. Дээрээс хэн бол ялангуяа энэ одоо шийдвэр гарах ирэх баригчнаар улсын их хурлын гишүүд энэ асуудал дээр маш нухацтай анхаарлаа хандуулж бүх талаас нь энийг бол үнэн бодит байдлыг гаргаж ирэх хэрэгтэй. Дээрээс нь одоо ажлын хэсгийн хүсэх зүйлэх юм бол энэ зарим зүйлүүд нь бол одоо буруу ойлгуулсан байж магадгүй, зарим зүйлүүд нь бол дутуу ойлгуулсан байвал энэ тал дээр залруулга хийгээд нэг мөр ойлголт болох хэрэгтэй. Энэ таван толгой хэлэлцээр дээр анхнаасаа ил тод байна гэсэн боловч өнөөдрийн байдлаар ил тод байж чадж гинүү та энэ тал дээр үүсэхгүй. Ер нь хэцүү. Энэ тал дээр бол ер нь нийт тод байдал дээр байна уу гэдэг бол ер нь хэцүү. Наадлын жишээ ихэд одоо улсын их хурлын 16 гишүүн мэн 18 гишүүнтэй их сайхан сайдаас асуулга авсан. Асуулга явуулсан байгаа. Гэтэл энэний хариг өнөөдөр бол өгөөгүй байгаа. Яг мэдээж хэрэг тодорхой хэмжээгээр энэ чинь бас хариу өгөхөд одоо хугацаа шаардлагатай байна. Гэтэл яагаад хариу өгөхөөсөө өмнө энэ хилцээрийн асуудал одоо гэрээний асуудлыг цагаан сарын өмнө оруулна гэдээ улаарад байгаа юм байна. Энэ чинь өөрөө бас нэг жиг хардлт төрүүлээд байгаа. Баярын үеэр батлах гэж байна. Ер нь аливаа хутуутай юм бол дандаа нэг баяр ёсны үеэр тааруулдаг. Эсвэл өөр юмд анхаарлыг хандуулж хагаад тэр өөртөөх нэг жоохон эвгүүхэн зүйлүүдийг тэр үеэр ер баталдаг тийм зуршил багтчлаа шүү манад бол. За тэгэхээр үзэгчдээ бид бүхэн за таван толгой хилцээртэй холбоотой мэдээллийг та бүхэнд хүрглээ. Ямар ч байсан Монголын үндэсний компани гэж нэрлэгдэж байгаа MMC компани одоогийн байдлаар их сайхны тайлбарласнаар бол 51%-ийг бол эзэмшиж байгаа. Энэ бол төр өөрөө эрх мэдэлтэй байна гэж ойлгуулж байгаа гэсэн хэдий боловч өнөөдөр судлаачид бол эдийн засагч нарын тайлбарлаж байгаагаар энэ 51% бол Монголын үндэсний 51% биш юма гэсэн тайлбар өгч байна. Тэгэхээр бид энэ хүү хилцээр дээр анхаарах цаг болсон гэж бол хэлж болохоор байна.